Сайн байцгаана уу, загсны ордныхоо 2025 оны 3 дугаар сар загсны ордны хувьд гариг эргэсийн байрлал болон астрологийн нөлөөлөл дараах байдлаар илэрч байна. Нарны байрлал: нар 2 дугаар сарын сүүлээс 3 дугаар сарын сүүл хүртэл загсны ордод байрлана. Энэ хугацаанд таны дотоод ертөнд зөн совин бүтээлч байдал нэмэгдэж, өөрийгөө илүү гүнзгий таньж мэдрэх боломжийг олгоно. Далаван гарагийн шилжилт: 2025 оны 3 дугаар сарын 30-наас Далаван гараг хоньны орд руу шилжинэ. Энэ нь таны хувьд шинэ эхлэл, өөрчлөлтийн үеийг эхлүүлж, бүтээлч байдал, сүнслэг хөгжлийг дэмжинэ. Буд гарагийн ухрах хөдөлгөөнөөс 3 сарын 15-наас 29-ний хооронд Буд гараг хоньны ордод, 3 дугаар сарын 29-наас 4 дугаар сарын 7-ны хооронд загсны ордод ухрах хөдөлгөөнд орно. Энэ үед харилцаа, холбоо, төлөвлөгөө, технологийн асуудалд анхааралтай хандаж, аливаа шийдвэр гаргахаасаа өмнө сайтар бодож үзэхийг зөвлөж байна. Санчир гарагийн байрлал: жилийн эхэнд санчир гараг загсны ордод байрлаж, таны амьдралд бусдыг ойлгох, өрөвч сэтгэл гаргаж, хариуцлага хүлээх чадварыг нэмэгдүүлнэ. Энэ нь таны хувийн өсөлт, харилцаанд эергээр нөлөөлнө. Эдгээр гариг эргэсийн байрлал хөдөлгөөнүүд нь 2025 оны 3 дугаар сарын загсны ордныхны амьдралд дотоод бодол, зөн совин, бүтээлч байдал, өөрчлөлт, шинэчлэлтийг авчирна. Харилцаа, холбоо, төлөвлөгөөнд анхааралтай хандахыг сануулж байна. Танд хэрэгтэй контент түгээсэн бол сайхан сэтгэлийн comment үлдээж, like, subscribe дараад бусдад түгээгээрэй. Танд баярлалаа.